Сайн байцгаана өрхөн үзэгчдээ Өнөөдөр телевиз өнөөдөр мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Одоо үзэгч та бүхэнд өнөөдөр үзүүлэхээр бэлтгэсэн мэдээллийнхаа заримаас дуулгая. 61 гармын ойролцоо 5 га газрыг хүлэмжийн зориулалтаар химийн бордоо хэрэглэдэг аж ахуйн нэгжид төрөөслүүлэхийг фермер хэрэгжүүлэгчдийн нийгэмлэг эсэргүүцлээ. Төр тус болохгүйч гайгүй болооч гэж ногоочд хүсэж байна. Иргэний зориг ногоон ном зориг огсны алдлыг шүүсэн 3 шатны шүүхийн материалыг олон нийтэд бий болгохыг шаардлаа. Иргэний зориг ногоон ном цааш гол 2 нам зориг огсны хэрэгээр улс төр хийхийг төвчгүй хэмээн мэдээллээ. Анх удаа амны орон сууц барьсан байр авсан иргэд 3 сая төгрөгийн буцаан олголтоо дугаарын дарааллаар авч эхэллээ. Буцаан олголт 1 сар өргөжлөнэ. Хуур ашиг тэгтэй байгаагаас гадна иргэдийн хариуцлагагүй байдал хүчтэй салхи зэргийг тооцоолон иргэдийг агаарт аялал зугаалга зохион байгуулахыг хориглолоо. Хориг 6 дугаар сарын 15-ны хүртэл өргөжлөх юм а. Эдгээр олон бус мэдээллийг үзэгч та бүхэн өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзэх боломжтой. Мэдээний өрөөнд инхч ажиллана. Мэдээлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга хэдхэн өдрийн дараа бүгд найрамд хятаар тусад төрийн ажил хийж нэг бүс нэг зам олон улсын хамтын ажиллагааны дээд хэмжээний форумд оролцсон. Энэ бол Хятад Монгол хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ойг тэмдэглэх чухал үед тохиож байгаа хоёр улсын харилцааны томоохон үйл явдал юм а. Мөн Монгол улсын нэг бүс нэг зам санаачлагын бүтээн байгуулалтанд илүү гүн гүнзгий бүх талын оролцоог нэмэгдүүлэх чухал боломж хэмээн бүгд найрамд Хятад ард улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Шин Хаймын үзэж байна. Нэг бүс нэг зам төслийг хэрэгжүүлсэн өнгөрсөн 6 жилийн хугацаанд Хятад, Монгол, Оросын эдийн засгийн коридорыг хамарсан 6 коридор, 6 зам, олон улс, олон боомт гэдэг олон улсын хамтын ажиллагаа тасралтгүй гүнзгийрж Хятад, Европын буухай галт тэрэг, олон улсын их газар, далайн тээврийн шинэ хонгил зэрэг бүтээн байгуулалтууд тодорхой үр дүнд хүрчээ. Нэг бүс нэг замын хамтын ажиллагаа тухайн улс орнуудад нийт 240 мянган шинэ ажлын байр, 2 тэрбум ам долларын татврын орлогыг бүрдүүлсэн байна. Монгол улсад суугаа элчин сайд Шин, Хятад Монгол хоёр улс нь уул усаараа холбогдсон сайн хөрш, сайн найз, сайн түнш. Нэг бүс нэг зам санаачлага нь хөрш орнуудын хооронд харилцан ашигтай хамтдаа хожих, шин сэтгэлээсээ харилцан туслалцах, хамтдаа хөгжихэд чухал ач холбогдол өгдөг хөгжлийн өргөн зам болно. Нэг бүс нэг зам санаачлага нь Монгол улсын хөгжилд алтан жигүүр ургуулж өгөх болно гэлээ. 2017 онд Монгол улсын ерөнхий сайд нэг бүс нэг зам олон улсын хамтын ажиллагааны анх дугаар удаагийн дээд хэмжээний форумд оролцсон. Өнгөрсөн онд Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх бүгд найрамдах Хятад ард улсад ажиллах үеэр нэг бүс нэг зам санаачлага ба Монголын талын хөгжлийн зам санаачлагын стратегийн уялдаа холбоог эрчимжүүлэх тухай нэгдсэн саналд хүрсэн байдаг. Монголын тал онгоцны буудалд нэг бүс нэг замын ногоон гарц байгуулах зэрэг холбогдох олон сайхан арга хэмжээ хэрэгжүүлсэн байна. Нэг бүс нэг замын ачаар Монголд авто замын анх дугаар гүр, анхны хурдны авто зам, анхны орчин үеийн стандартад нийцсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвтэй болж хамгийн дэвшилтэд технологи бүхий цэвэрлэх байгууламж болон гэр хорооллыг орон сууцжуулах хамгийн том төсөл хэрэгжиж эхлэх гэж байна. Эдгээр төслүүд нь Монголын ард иргэдийн амжиргааны том төсөл болохоос гадна ирээдүйд төмөн олонний амьдралд бодит үр өгөөж өгөх болно гэж бүгд найрамдах Хятад ард улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрийн эрхэд элчин сайд Шин Хаймын шин санаачлагтай холбоотой асуудлаар Монгол улсын оролцоог тодотгож байна. Улсын хурлын чуулганы хуралдаанаар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүдэд нэр дэвшигчдийг хэлэлцэн бүгдийн саналын дагуу томиллоо. Зөвлөлийн гишүүдээр Үлзийбаатар, Жанцан, Алтан цэцэг, Бат Эрдэнэ, Батцүх нарт томилогдсон байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн 4 гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусгар болсон бол нэг гишүүнийг хуулийн дагуу үүрэгт ажлаас нь чөлөөлж байгаа юм байна. Монголын үндэсний олон нийтийн телевизийн үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд ерөнхийлөгч улсын хурал засгийн газраас нэр дэвшүүлсэн. Ерөнхийлөгчийн зүгээс түүхч Үлзийбаатарыг нэр дэвшүүлсэн бол засгийн газраас үндсэн хуулийн зэцийн гишүүн асан Жанцанг улсын хурлаас дэвшүүлэх 3 хүний нэрд 20 гаруй хүн өрсөлдөж тэднээс Сүхбаатарын Алтан цэцэг, Ваанжлын Бат Эрдэнэ, Батцүх нарыг дэвшүүлсэн билээ. Үндэсний зөвлөлийн гишүүдийг хилцүүлэх явцад асуулт асууж хариулт өгөгдснөөс гадна санал зөвлөмж өгөгдлөө. Үндэсний телевизээр гарч байгаа мэдээллүүдийг халахлаар энэ улс төрийн мэдээлэл болоод дарга нарыг одоо магтан дуулсан мэдээллүүд их маш гардаг. За эсвэл одоо тийм байгууллага ийм алдаа гаргасан учраас мэргэжлийн хяналтын байгууллага ийм байгууллагууд очиж энэ байгууллагыг ажлыг зогсоолоо гэсэн. Тэгээ энэ мэдээллүүд чи өөрөө нийгэмд ерөөсө бүтээлч хүмүүсийн сэтгэлгээг хааж гинэ гэж би бол үзэж байгаа. Ерөөсө дарга болох чухал юм байна. Аж ахуй эрхлүүл одоо ийм том дарамтанд ордог юм байна гэсэн мэдээллийг хит их нийгэмд өгж гинэ гэж үзэж байгаа. Тэгээ би та бүхнээс нэг зүйлийг асууя. За энэ одоо үндэсний телевизээр
Улс төрийн мэдээлэл их вэ нү? Жижиг дунд бизнесийг сурталчилсан мэдээлэл их вэ нү? Та яг юу гэж бодож байна? Нийгмийг яаж бүтээлч болгох вэ? Ярьж байгаа зүйлдээ би бас санал нэг байдаг. Монголын үндэсний телевиз бол соёнгийн л таны мэдхүү хүмүүсийн сэтгэл зүйд нийгмийн зөв төлөвшил олгоход чиглэсэн ийм бодлоготой үйл ажиллагаа явуулж явах газар гэж боддог. Тэгээ бас энэ чиглэлээр таахны одоо итгэлийг хэлж байгаа зүйлийг тусган авч ажиллана гэж бодож. Ер нь бол энэ улс орны чи уул уурхай мөнгө төгрөг аврахгүй ёс суртахуун аварна гэдэг байгаа шүү дээ. Энэ үндэсний телевизээр энэ ёс зүй, ёс суртахуунтай холбоотой яах юм гаргамаар байна. Жишээлбэл Улаанбаатарт хэд жилд 2500 хүн гэр бүлээсээ салцсан. Тэгэхээр энэ гэр бүлийн үн цэнийг оруулсан нэвтрүүлгийн талаар гэдэг юм уу, бодлого оруулах талаар бодолцоорой гэдэг би тийм зөвлөмж гэдэг юм уу санал хэлмээр байна. Манай энэ их хурлын цагийг жаахан багасгамаар байна. Шинэ 16 оны сонгуулиар байгуулагдсан улсын их хурл парламент бол манай үндэсний олон нийтийн хараадуу телевизийн нэг том асуудлыг шийдэж өгсөн. Энэ бол энэ тоног төхөөрөмжийн шинжилгээг шийдэж өгсөн. Одоо бол ажил хийх бүрэн боломжтой. Цалин суухаа тавилаа явж байгаа. Энэ улс төрчдийн захиалгаар бас их хит юм хийж байгаа шүү. Нэр бүхий их хурлын гишүүд байдаг гэж би сонсоод байгаа. Заавал орой болгоны мэдээгээр миний нэрийг гарга, миний тухай мэдээ гарга, нэг үг өгүүлбэр, нэг дүрс гарга гэдэг ингээд шахаад байдаг. Монголын үндэсний олон нийтийн телевиз нь олон нийтийн өмчит телевиз буюу өөрөөр хэлбэл төрийн санхүүжилттэй телевиз учраас үндэсний зөвлөлийг дэргэдээ ажилуулдаг хуультай. Үндэсний зөвлөл бол 15 гишүүнтэйгээр үйл ажиллагаа явуулдаг байгууллага билээ. Иргэний зориг ногоон номоос зориг агсны хэрцгий аллагтай холбоотой асуудлаар мэдээлэл хийсэн байна. Иргэний зориг ногоон ном мэдээллийн үеэр зориг агсны аллагтай холбоотой 3 шатны шүүхийн бүх материалыг олон нийтэд ил болгохыг шаардаж мэдээлэл гаргасан байна. Зориг агсны хөнөөсөн хэргийг хууль хяналтын байгууллага шалгах бүх явцад иргэний зориг ногоон ном хүлээцтэй хандаж иржээ. Гэтэл сүүлийн үед улсын хурлын гишүүд болон хэвлэлийнхэнд үзүүлсэн 26 минутын дүрс бичлэг гаргаж ирэн асуудлыг дүүвлэн улс төржүүлэх болж мөн л гол хоёр намын сонгуулийн өмнөх улс төржих зэвсэг болгон төр нийгмийн зүтгэлтний аллагыг ашиглаж байгааг энэ нам цаашид дэвчихгүй гэж байна. Тиймээс альч талд орохгүйгээр чухам үнийг мэдхийн тулд 26 минутын бичлэгээс гадна 3 шатны шүүхийн бүх нотлох баримтыг албан ёсоор нийтэд ил болгохыг шаардаж байгаа юм. Тэр дундаа одоо энэ хэрэг бол аливаа сонгуулийн өмнөх жил улс төрийн намууд за ер нь хоёр гол нам гэж хэлж болно. Хоёр гол намын хооронд тийм улс төрийн одоо ашиг хонжоо оноо авах гэсэн ийм хэрэгсэл болж хувирч байгаад бид бүхий харамсаж байгаамаа. Тийм учраас одоо олон нийтийг ер нь бид бүхнийг ч гэсэн ижил тэгш мэдээлэлээр хангахыг бид бүхэн шаардж байгаа. Тэр нь юу гэхээр энэ хэрэг одоо шийдэгдээд 3 шатны одоо шүүхийн шийдвэр гарсан гэж ойлгогддог. Гэтэл энэ хэрэг өөрөө эрүүдэн шүүх замаар нотлох баримт цуглуулж хэрэг шийдэгдсэн гэдгийг нэг хэсэг нь одоо ярьж байгаа. Хэргийн маш олон нотлох баримт байдаг гэдэг боловч 20 гаруй минутын одоо бичлэгийг үзүүлснээр одоо асуудлын одоо нэг талд нь гарч дүгнэлт хийх юм боломжгүй юм аа. Тийм учраас бид бүхэн одоо шүүхийн бүх шатны одоо хуралдааны материал, тэмдэглэлийг, шийдвэрийг ил болгохыг шаардаж намынхаа мэдээллийг гаргаж байгаамаа. Зориг агсны хэргийг байнга үндэсний аюулгүй байдалтай холбон тайлбарлаж ирсэн байдаг. Гэтэл Оросын холбооны улсад улс төрийн зүтгэлтэн Борис Немцовийн аллагыг сэтгүүлчдийг байлцуулан шүүсэн тухайч энд дурдлаа. Мөн гүйцэтгэх ажиллагаатай холбоотой 70 хуудасаас бусад материалыг нууцаас бүр мөрсөн гаргахыг тэд хүсэж байна. Мөн материал ил болгосноор захиалагч хурдан олдох магадaltaй гэж үзэж байгаа юм. Түүнчлэн 26 минутын бичлэг үзэх төдий улсын хурлын эндэр дээрээс шүүхгүйгээр шахуу цагаатгал ярих эрхч гишүүдэд байхгүйг мэдээллийн үеэр онцоллоо. Гүйцэтгэх ажиллагааны явцад үнээр эрүүдэн шүүсэх ажиллагаа явагдсан болвол чи шалгах байгууллага байгаа шүү дээ. Тагнуулын ерөнхий газар, авиа тэмцэх газар, цагдаагийн байгууллага бүрдсэн ажлын хэсэг гаргаад тэр эрүүдэн шүүсэн хүмүүсийн хүн цаана захиалагчтай байна уу юу хэргийг илүүл таа тийм. Тэгэхээр тэр хүмүүсийг нэг яралтай эрүүг хэрэг үүсгэж шалгах хэрэгтэй юм. Тэрнээс биш өнөөдөр их хурлын эндэр дээрээс энэ хүмүүсийг хэм бурууг болгож цагаатаг суулгал гэдэг болвол их хурлын гишүүдийн эрх хөдлөлөөр байхгүй. Энэ хууль шүүхийн байгууллага өөрснөө шийднэ.
Иргэний зориг ногоо нам өнөөдрийг хүртэл шүүх хуулийн байгууллагад итгэж байна. Гол нь 26 минутын бичлэгээр бүхнийг шийдэх улс төрийн шийдлийг бүхэлдэн зөвшөөрөхгүй байгаагаас гадна зориг агсны дурсгалыг үл хүндэтгэн улс төр хийж байгаад эмзэглэж байна. Иргэний зориг ногоо нам жилд 2 удаа зориг агсанд хүндэтгэл үзүүлж түүний хөшөөнд цэцэг өргөдөг. Маргааш буюу 4 сарын 20-нд зориг агсны төрсөн өдрөөр түүний хөшөөнд 10 цагт цэцэг өргөх юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч мөнх чулуун 61-ийн гармын ойролцоох 50 га газрыг хятадын хөрөнгө оруулалттай агропаркт өгч болохгүй гэдгийг мэдэгдэж шаардлага өргүүлэхээр болсон байна. Тэнжин Улаанбаатарын хамтын ажиллагааны хүрээнд 10 доромтой ажил хийхээс нэг нь 50 га газрыг хүлэмжийн аж ахуй төрөөслүүлэх явдал байсан юм а. Гэвч энэ асуудал нийслэлийн иргэдийн хурлаар ороод дэмжигдээгүй байжээ. Монгол улсын 50 га газарт хүлэмжийн аж ахуй эрхлэх зөвшөөрлийг бүгд найрамдах Хятад ард улсын төрийн өмчит Tianjin Foods компанид олгох асуудлыг өнгөрсөн сарын 27-ны өдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хилцээд дэмжээгүй. Гэвч хотын захирагч Амар сайхан энэ асуудлыг дэмжиж одоогоор 26 айл 2 аж ахуйн нэгжээс 61-ийн гармын ойролцоо 50 газрыг чөлөөлүүлээд байгааг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч мөнх чулуун хууль зөрчсөн явдал гэж үзэн хотын даргад асуудал хүргүүлснээс гадна үндэсний аюулгүй байдлын зөвлөл болон холбогдох байгууллагуудад шаардлага хүргүүлжээ. Энэ хүлэмжийн аж ахуй эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийг татаж унгаах юм хор уршигтай юм байна. Энийг бол хийж болохгүй. Өнөөдөр 50 га газар гэдэг бол өнөөдрийн нийт одоо хүлэмжийн Монгол улсад байгаа хүлэмжийн аж ахуйн бараг 90% тэнцвэрс ийм том газар юм байна. Энэ дээр ингээд хятадын компани орж ирээд хүлэмжийн аж ахуй эрхлэх юм бол маш их хор дагавартай гэдэг үүднээс буцаасан. За гэвч одоо тухайн өдөр нь 3 сарын 27-ны өдөр нийслэлийн засаг дарга Амар сайхан өөрөө албан бичгээр засгийн газрын хэрэглэх газарт бас албан бичиг хөргүүлсэн байгаа. За тэр бичиг дээрээ бол өөр компаниар дамжуулаад одоо хийхээр болчихсон байгаа. Бас мөн нийслэлийн өмчтэй Улаанбаатар менежмент хөрөнгө оруулалтын компани гэдэг компаниар дамжуулан энэ ажлыг хийнэ гэсэн ийм бичгийг бол засгийн газрын хэрэглэх газарт хөргүүлсэн байлаа. Төр хувийн хэмжлийн үйл ажиллагааг дэмжих ёстой байтал арай ядан хөл дээрээ тогтохоор ажиллаж байгаа бизнес эрхлэгчдийг дампууруулах ажиллагаа явуулж байна гэж хуралд оролцогчид үзэж байна. Хүлэмжийн асуудал засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар зандан шатар ажиллаж байх үед дэмжигдсэн ч өнөөдөр засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргын үед уламжлагдсан хэрэгжихтэй тулаад байгааг нь. Харин Монгол фермер хөгжүүлэгчдийн нийгэмлэгийн тэргүүн алтан цацрал болгож боловсруулалгүй хэрэглэх нарийн ногоог Монгол хүмүүс хэрэглэх нь өөрөө үндэстэн эрүүл байх, амьд байх эрхтэй шууд холбоотой тул түүний байгуулсан холбоонд хүлэмжийн аж ахуйг химийн бордоо хэрэглэгч улсын компанид өгч байгааг болиулах талаар иргэд хандаад байгаагаас зохион байгуулалтад орж байгаагаа хурлын үеэр онцлож байлаа. Хятадын компани 50 га газар өгөөд хүлэмжийн аж ахуй, ногооны аж ахуйг одоо их тийм сайн технологи нэвтрүүлж байгаа гэсэн ийм зүйлүүдийг нийслэлээс ус засаг даргын үгэнд байна лээ. Тэгэхээр ерөнхийдөө бид нар мэднэ л дээ. Хятадын ногоо тарьдаг арга технологиг хөрс сэргэлдээ улсууд ч гэсэн ямар гай тарьж байгааг бид нар бүгдээрээ хэвлэл мэдээлэлээс харж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бид нар ерөнхийдөө төрийн мэдээлэл бол их тийм бүрхэг яг хэн юу хийх гээд байгааг нь мэддэхгүй. Тэгээд нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгчид хуралдаж 5-2-ын харьцаагаар унчаад тэр өдөр нь дахиад өөр компанийн нэр бариад явж байгаа засаг даргатай би шууд холбож ойлгож байгаа. Ингэж болохгүй. Нөгөө талаар бид нэр нэлээд ажиллаж байгаад сая энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр хүлэмжийн аж ахуй хөгжил цаашдын зорилго гэдэг нэг сэдвээр хэлцүүлэг хийсэн 2 хоногийн өмнө. За эндээс эхлээ бид нар ер нь зохион байгуулалтанд оръё. Ялангуяа над руу бол нийт иргэд одоо сошиалоор энэ юмдаа зохион байгуулаач хэн нэгэн дуурах ёстой юм шүү гэд. Тэгээ бид нар зохион байгуулалтанд орсон. Хүний эрүүл мэндэд идэж байгаа хүнсний нөлөө 80% байдаг тул төр энэ тал дээр онцгой анхаарах ёстой байтал дээрээс өгсөн чиглэлээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн саналыг үл хэрэгсэн хүчээр 50 гагийн асуудлыг хэрэгжүүлэх гэж байгаа бол цаашид тэмцэнд хэмээн хуралд оролцоход санал нэгдсэн байгаа юм. Төр хувийн хэмжлийг дэмжихгүй байлаа гэхэд гай бүү болооч гэж алтан цацрал үгийн төгсгөлдөө хэллээ.
Хувь хүний орлогын албан татварын хөнгөлөлт эдлэхээр материалаа бүрдүүлэн өгсөн иргэдийн дансанд татварын буцаалтын мөнгийг өчигдрөө шилжүүлж эхэлсэн байна. Анх удаа хувьдаа орон сууцны барилга барьсан, худалдан авсан эсвэл оюутны сургалтын төлбөр төлсөн иргэд 3 сая төгрөгийн татварын хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамрагдах юм байна. Улсын хэмжээнд нийт 68 мянга гаруй татвар төлөгч хувь хүний орлогын албан татварын хуулийн дагуу орон сууцны болон сургалтын төлбөрийн хөнгөлөлт чөлөөлөлт эдлэхээр бичиг баримтаа бүрдүүлэн өгчээ. Татварын ерөнхий газрын улсын байцаагч мөнх цэцэг төрийн сангаас манад өгсөн мэдээллээр 4-р сарын 20-оос эхэлж материал өгсөн дараалал олгоно. Иргэдийн буцаалтыг 5-р сарын 15-ны дотор олгох төлөвлөгөөтэй байна хэмээн мэдээлсэн. 4-р сарын 20-нд амралтын өдөр таарсан тул өмнө нь олгож эхэллээ хэмээн төрийн сангийн мэргэжилтэн тайлбар өгчээ. Улсын их хурлаар өнгөрсөн 3-р сард татварын багц хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Хуулийн өөрчлөлтөөр амьдран сух зориулалтаар анх удаа орон сууц худалдан авсан, орон сууц барьсан бол нэг удаа 3 сая төгрөгийн татварын хөнгөлөлт эдлүүлдэг байсан бол шинэ хуулиар 6 сая төгрөг болгон нэмэгдүүлсэн байгаа. Энэ хууль 2020 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Гэхдээ хуулийн зохицуулалт заасан хугацаанаас хойш орон сууц авсан, барьсан иргэдэд хамаарах юм а. Оросын улбаны улсын Эрхүү хотын байгалийн улсын их сургууль, Орос Монголын хамтын ажиллагааны төв, их сургуулийн ном төслөөс хамтран зохион байгуулсан Сибирийн бүс нутгийн шилдэг ном шалгаруулах 8 дугаар уралдааны ялагчдад шагнал гардуулах ёсол Монгол улсын их сургуулийн номын санд өнөөдөр болсон байна. Их сургуулийн ном уралдаан шалгаруулалтын арга хэмжээ 20 жилийн түүхтэй. Оросын улбаны улсын дотоодод зохион байгуулагддаг байсан энэ арга хэмжээ анх удаа Монгол улсад зохион байгуулагдаж байгаа нь онцлог. Монгол болон Монгол-Орос зохиолчдын хамтран бүтээсэн 600 гаруй номоос сонгон шалгаруулалт тэгдэж Гран-при шагналаас гадна хэд хэдэн номинацаар шилдэгүүдийг тодруулсан байна. Гран-при шагналыг Монгол улсын хурлын дарга Зандан чатар нэг Монгол, нэг зүгт хөгжил бол цэгцрэх хөдөлгөөн. Зохиолч найрагч Төрмөнхийн миний мэдих Женко Батулга академич дорж 20-р зууны эхний хагасын Орос Монголын харилцааны тулгамдсан асуудлууд номоороо тус хүртлээ. Бүтээлүүд орос хэл дээр хэвлэгдсэн байна. Улсын хурлын дарга Зандан чатрын нэг Монгол, нэг зүгт хөгжил бол цэгцрэх хөдөлгөөн ном ардчилсан эрх зүй, төр ёсны уламжлаа хослуулах замаар цэгцтэй, хариуцлагатай, шудраг, тогтвортой төрийг цогцлоох, төр нь иргэндээ хүндлэгдэж, иргэнээ төр нь дээдэлж байх нь хөгжлийн тулгуур зүй тогтол мөн гэсэн үзэл баримтлалыг хэрэгжүүлэх арга замын хамт дэвшүүлэн тавьснараа онцгой үн цэнтэй бүтээл болсон гэж шалгаруулагчид үзсэн байна. Эрхэм үзэгчдээ энэ бол TV2 телевиз та өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Нийслэлийн агаар орчны бохирдлын асуудал хариуцсан төслүүдийн удирдагч мөнх чаргал гоодайн цуснд гарсан галын голомтоос зуны гоёмсог цагаан бүрх малгай өмсөж орчин үеийн залуусын загварлаг гэгдэх миррор нүдний шилзүүн селфи эзэн нь олонний шүүмжлэлд дагуулангууд өөр хүн зургийг нь дарсан зэргээр булзааруулсан нь очтож байсан нурмыг дөрвөлзүүлсэн юм а. Энэ мэдээллийг танд тун утгагүй өрөх болно. Хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх болно. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог. Иргэн холбосон танд баярлалаа. Засгийн газрын хэрэглэх газрын дарга оюурд нь Жастин Батхүү 40 сая долларын өрөө төлөх ёстой гэсэн зарчмын байр суурь дээр байгаамаа. Гэхдээ тэрээр энэ асуудлаар Эрдэнэтийн даргаас гадна төрөмчийн хорооны бодлого зохицуулалтын газрын дарга хариуцлага өөрнө гэж мэдгдлээ. Засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ зуултад төрийн өмчийн хорооны бодлого зохицуулалтын газрын дарга орсон бололтой. Тэрээр Жастин Батхүүгийн өмнөөс төлөгдсөн Эрдэнэтийн өрийг зарчмын хувьд Батхүү төлөх ёстойч хэрэг төлөгдөхгүй бол төрийн өмчийн хорооны бодлого зохицуулалтын даргад хариуцлага тооцно гэлээ. Хэрвээ барагдуулж чадахгүй бол Эрдэнэт төлөвлөрийн захиралтай болон төрийн өмчийн хорооны бодлого зохицуулалтын газрын даргатай хариуцлага тооцно гэж хэлж байгаа. 9 сар хүртэлх одоо ийм хугацаа өгч байгаа. Гэхдээ энэ мэдээж энэ бол хуулийн хэлтийн байгууллагаас хамаарах асуудал. Гэхдээ
төрийн өмчийн бодоо зохицуулалтын газрын дарга болон Эрдэнэт үйлдвэрийн захирал бол өөрсдөө шалтгааллах бүх зүйлээ хийх ёстой гэж. Мөн цэвэршилж явж байгаа гэж үзэж байгаа хууль прокурор шүүхийн байгууллагуудаас ерөнхий шүүгчийн асуудал хоцорч яваад дарга өөрөө бухимдалтай байна. Шүүгчтэй холбоотой одоо нөгөө ерөнхий шүүгч нь бас томдохдохгүй ингээд гатчаад байж байна. Энийг одоо сурдлаасаа гэж одоо бас хэлхийг хүсэж байна. Тэгээд тэр Мишгин Бацуур гээд нөхөр байгаа, тэр хувь төгөлдрийн хүү Идэр гээд байгаа. Эднэр бол илт одоо нөгөө ашиг сонирхлын зөрчилтэй ийм хэрэг рүү орцсон тодорхой байгаа шүү дээ. Энэ хүмүүсийг ихэд хөөж явуулах хэрэгтэй байна. Ерөнхий шүүгчийн асуудал жамаараа журмаараа шийдэгдэн байх. Гэхдээ улсын хурлын гишүүн асан хувь төгөлдрийн хүү Идэр хөөж явуулах шүүгчийн тоонд байгаа нь албан ёсоор 2 дахь удаага дурддагдж байна. Хотын боссууд олонний хараанд өртжээ. Агаар орчны бохирдлын асуудал хариуцсан мөнх жаргал зураг татуулахдаа шалихгүй гэдгийг харуулж зарим иргэдийн итгэлийг алдсан бол хотын 1-р орлогч Бат Баясгалан нийтийн хэрэглээг хасан байж нойлын өрөөг өмчилж тусгаар тогтножээ. Монгол Ардын намын угшилтай нийслэлийн мөнх жаргал гайхуулах юмаа олж ядсандаа селфидэж сошиалд танигдсан бол Монгол Ардын намын дараагийн томоохон хүнд сурталыг хотын орлогч Бат Баясгалан үзүүлэхнэ. Тэрээр хотын даргын 1-р орлогч болонгуудаа тамгын газрын ажилтнуудын нойлыг ганцаараа эзэмших болсон гэх. Хүрэлцээтэй бол хүн бүр нойлтой байсан ч яах вэ? Гол нь нийтийн хэрэгцээг шахан байж хувьдаа тусгайлан нойл гаргуулсан нь сонирхолтой. Ер нь тусгай хангамжийг халъя, ялгартай хандхыг болио гэж л уг нь улс төрийн довчооныхныг огцруулж байсан нь 29 жилийн өмнө. Гэтэл хүнд суртлыг утгаар нь ханхлуулсан Монгол Ардын намын удирдлагууд жирийн олноос тасарч жир бус хүмүүс босноо харуулж нийтийн эзэмшилд ашиглагдах одоо ч хэрэгцээтэй байгаа нойлыг хүртэл тусгайлан эзэмшихээ мартсангүй. Тохь тухтай байх нь буруу иш. Харин бүгдээрээ дохтой тухтай бай. Илүүгийн хэрээр хариуцлага ухамсарладаг бол бас яах вэ? Гэтэл үгүй. Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт тун ойрхон хугацаанд буюу нэг нь 3 дугаар сарын 1-нд, нөгөө нь 4 дугаар сарын 16-нд тустай болохоос 4 хүн хөдөлмөр хамгаалал аюулгүй байдал хангалтгүй байгаагаас амиа алдлаа. Гэтэл онцгойгийнх нь ч хүн аврахтаа эрсдэж мэдэх байдалд ажиллаж байгааг хотын орлогч Бат Баясгалан огт дурсаж байгаагүй. Тэгсэн байтлаа аюулгүй тухтай хотын захиргааны байрандаа хүртэл бусдын үндсэн суурь эрхийг хязгаарлаж байгаадаа огтхон ч эмзэглэхгүй байгаа нь хачирхалтай. Монголчууд бидэнд өөрийгөө хэд бодогч, бусдыг үл хөндлөгч хүнд сурталтнууд хаанч хинч бай гай. Годоо аманд төмөр гарч байхад орчин үетэйгээ мөр зэрэгцэн яваагаа харуулах гэсэн үү? Эсвэл хэн нэгэнд сайн яваагаа харуулах гэсэн үү? Нийслэлийн агаар орчны бохирдлын асуудал хариуцсан төслүүдийн удирдагч мөнх жаргал сошиал орчинд селфи хийж постлсон нь түүний хүссэн эерэг бус эсрэг сэтгэлийг салхинд үлээгдсэн оч шиг дүрлзүүллээ. Уг нь эрдэмтэй хүн даруй их мөрөнд дүлгөөн гэдэг. Харин улс төрийн шугамар өндөрдөө албан тушаал хашигчид эрдэм номтой эр чадaltaй да энэ албан тушаалыг хашаагүй гэж нүцгэн үнэнд гүйцэгдэхгүй гэсэн шиг өөрийгөө аль болох дүвийлгөх мундаг шүү гэж хэлүүлэх далд хүсэлтэд хөдлөгдөн гимгүй мэт PR-ыг сошиал орчинд селфидик зэргээр ашиглан алдах нь бий. Жүжигчин улс төрчид хүний анхаарлын төвд байх ёстой улсууд. Тиймдээч тэд өөрсдийгөө олон нийтэд мартуулахгүй, ажил олгогчтой ашиг орлоготой байхын тулд алдар нэрээ алдаагүй. Би энд байгаа шүү. Намайг мартаагүй биз хэмээн байгаагаа байнга санууж селфидэх нь байх л ёстой зүйл. Гэвч галуу дуурайж хэрэг хөлөө хөлдөөн гэдэг шиг алдартнуудыг даган дуурайж селфидсэн нийслэлийн бяцхан албан тушаалтан селфидэх цагааж селфидэх газраач олсонгүй. Гэхдээ харж гисэн PR гэдэг ямар ч байсан нийслэлийн агаар орчны бохирдлын асуудал хариуцсан төслүүдийн удирдагч мөнх жаргалыг машинаасаа буугаад алхахад лав нохойч андхааргүй болох шиг боллоо. Гэхдээ хүнд заавал 2 дахь боломж бий. Түүнд ч энэ боломж байгаа. Боломжоо харин сайн ажиллаж даруй байж бусдад тусаж харуулах бизээ. Багадаа л ядаж яаж зураг авахулах вэ гэдэг хүмүүжлийг олох бизээ. Эрхэм үзэгчдийн нуултын 2 телевиз та өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Монгол улсад барилгын салбар хурдастай хөгжиж байгаа салбарыг нийлүүлээ. Иймээс 2018 он барилгын материалын дотор буюу амьдрах орчны органик бодисын дээд хэмжээг зааж өгсөн стандарт батлагдсан байдаг. Харамсалтай нь органик бодисын хэмжээнд тавих хяналт нийтийн хүртэл бол шараахан чадаагүй байна. Энэ мэдээллийг танд тун удахгүй хүргэнэ. Хөх тойрог. Энэ бол хүний тухай Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх болно.
Хүний амьдралын сонирхолтой үйл явдал. Амьдралын адармаатай агшин. Түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг. Мэдээ үргэлжлэж байна. Грекийн парламент дэлхийн 2 дугаар дайны төлбөр болгон дор хаяж 270 тэрбум еврог төлөвлөх шаардлагыг Германы засгийн газар тавих тогтоолыг баталсан байна. Грек улс 1941 онд Германы нацистуудад эзлэгдэх үеэрээ олон 10 мянган иргэд өсгөлөнгөөр нас барснаас гадна нацистуудын гарт амь өргөцсөн байдаг. Энэхүү хохирлыг барагдуулах нэхэмжлийг Грекийн парламентаас гаргасан байна. Дайны нөхөн төлбөрийг сэргээх кампани даяныг явуулна гэдгээ Грекийн ерөнхий сайд Алексис Tsipras'ын тэргүүлсэн эвслийн засгийн газар 2015 оноос хойш амлаж ирсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны үеэр нацист Германы учруулсан хохирлын дүн шинжилгээ судалгааг Грекийн парламентын тусгай хороо хийж гүйцэтгэжээ. Нацистууд Грекийг 1941 оны 5 дугаар сард эзэлсэн ба тэд тус улсын олон мянгаар тоологдох тосгон суурин газруудыг газартаа тэгшлэн сүйтгэсэн түүхтэй. Дайны улмаас Грекэд өсгөлөнгөөр олон 10 мянган хүн нас барсан бол Германы цэргийн хүчнийхний гарт мөн олон 10 мянгаараа амь өргөдөжээ. Парламентын хороо Герман улсыг Грек улсад 270 тэрбумаас 309 тэрбум еврогийн төлбөрийг төлөх ёстой гэж үзэн төлөхийг шаардаж байгаа юм байна. Харин Германы засгийн газрын хэвлэлийн төлөөлөгч Стефан Сиберт дайны төлбөрийн асуудал нь хууль шүүхээр болон улс төрийн замаар шийдэгдчихсэн гэж мэдэгджээ. Герман улс нацистуудын үед үйлдэгдсэн гэмт хэргийн өмнөөс уучлал гуйсан боловч дайны төлбөрийн талаарх асуудлыг сэргэн хилэлцэх бодлого байгаа бололтой. Грек улс дахь Германы элчин сайд 70 жилийн өмнө эцэг өвгдийнх нь үйлдсэн гэмт хэргийн хохирогчдод нөхөн төлбөр төлөх ёстой шалтгааныг шинэ үеийнхэнд тайлбарлах нь хэцүү гэж мэдэгдсэн байна. Грекийн парламент энэхүү тогтоолыг өчигдөр баталсан талаар тус улсын хэвлэл мэдээлэлээр мэдээлжээ. Харин Грекийн иргэд тогтоол хэрэгжих хэсгэд эргэлзэж байгаа юм байна. Бид дайны төлбөр авч чадахгүй баха. Гэхдээ инглигээд нэхэмжиж болохгүй гэсэн үг биш. Германы засгийн газар төлөхгүй. Хуучин баруун Германы засгийн газар 1960 онд Грек улсад дайны төлбөр болгож 115 сая маркийг төлж байжээ. Тиймээс Германы засгийн газар өмнө нь уучлал гуйж төлбөр төлсөн болохоор нэмж төлбөр төлөхгүй байх гэж зарим иргэд таамаглаж байгаа юм. Манай улс дайны төлбөр нэхэмжилж байгаа нь хууль ёсны асуудал. Гэхдээ бидэнд юу ч олдохгүй байх. Яагаад гэвэл Германы засгийн газар бидэнд төлдгөө төлсөн гэж урд нь хэлсэн юм билээ. Би тэгж сонссон. 2020 оны Токиогийн Олимпийн тасалбарыг борлуулах албан ёсны вебсайт нэгдсэн байна. Вебсайт дээр 5 дугаар сарын 9-өөс эхлэн 20 хоногийн хугацаанд тасалбар захиалах хүсэлтийг суглаагаар сонгох юм байна. За гэхдээ зөвхөн Японд амьдардаг хүмүүс суглаанд оролцох боломжтой гинэ. Суглааны ялагчдыг 6 дугаар сарын 20-нд зарлах юм байна. Олимпик зохион байгуулагч хорооноос өчигдөр хэвлэлийн хурал зарлан тасалбарыг борлуулах сайт нээснээ мэдэгдээд хэрхэн тасалбар авах талаар тайлбарлажээ. Тасалбар худалдан авахыг хүссэн хүн эхлээд албан ёсны сайтад бүртгүүлэн Токио 2020 ID-г авах ёстой. Олимпийн тоглолтын тасалбар энэ намраас эхлэн энэ сайтан дээр борлуулагдаж эхлэх юм байна. Японд амьдардаг хүмүүст энэ жилийн борлуулалтын тоо хязгаартай гэдгийг зохион байгуулагчид нь анхааруулжээ. Тиймээс Японы иргэдийг бусад орны олимпийн хороогоор дамжуулан тасалбар худалдан авах эсвэл албан ёсны бусад борлуулагчдаас авахыг зөвлөж байгаа юм. Ирэх хавраас эхлэн үлдсэн тасалбарууд Токиод байрлах тасалбар борлуулах албан ёсны цэгүүдээр борлуулагдах юм. Зохион байгуулагчид 2020 оны Олимпийн нийт 7.8 сая тасалбарыг худалдахаар төлөвлөж байгаа бол анхны борлуулалтыг суглаагаар сонгож нээх нь тасалбар худалдан авах өндөр боломжийг олгож байна. Хууль бус дамын худалдаанаас сэргийлэн үн хаялцуулан борлуулдаг сайтууд болох Mercari, Yahoo Japan, Rakuten гэсэн 3 гол сайтыг Олимпийн тасалбарыг үн хаялцуулахаар тавихыг нь хориглож байгаагаа зохион байгуулах хорооноос мэдэгджээ. 2018 онд Монгол улс анх удаа барилгын дотор хэрэглэсэн материалаас ялгарах органик бодисын байх ёстой дээд хэмжээг зааж өгсөн ч үүнийг шалгах төрийн лаборатори өнөө хүртэл байхгүй юм а. За тиймдээ иргэд байр авахдаа байрлал, гадны орчин, ногоон байгууламж, загвар дизайн гэх зэргийг л харж орон сууцаа сонгохоос өөр аргагүй байдалд хэвээр байгаа юм а. Манайд ашиглаж байгаа барилгын материалуудын дийлэнх нь импортынх.
Гэтэл импортоор орж ирсэн барилгын материалыг цаг агаар ямар нөхцөлд хэрэглэх, барилгын материалыг дагаж ирсэн стандартыг дагаж мөрдлгүй алдаа гаргасан эсвэл зориултын бусаар ашигласан зэргээс үүдэн дотоод орчны агаарт янз бүрийн бодисууд ялгардаг байна. Шинэ байшинд орох эсвэл засвар хийсний дараа зарим тохиолдолд хэд хоног толгоо өвдөх, нүд улаах гэх мэт шинж тэмдэг илэрдэгч хэсэг хугацааны дараа зүгээр болчихдог тул бид үнэр нь арилжчихсан тул аюулгүй гэж ойлгодог. Энэ нь үнэр алга болсон гэхээсээ илүүтэй үнэрт дасан зогтсон байх нь бий. Хүн амьдралынхаа 90%-ийг дотоод орчинд өнгөрүүлдэг байна. Тэгвэл бид тэр хугацаанд амьсгалах тоолондоо хордож байж болох талтай. Хүний бие сөрөг нөлөөлөл үзүүлдэг, хавдар үүсгэгч, цочрох үйлчлэгээтэй химийн бодисуудаар үнэхээр амьсгалаад байна уу үгүй юу гэдгийг тогтоож, тэдгээрийн хэмжээг үнэлэх баримт бичгийг анхудаа Монгол улс 2018 онд баталжээ. Манай улсад өмнө нь энэ төрлийн стандарт байгаагүй учраас өндөр хөгжилтэй орнуудад мөрдөгддөг стандарт төр үндэслэн барилгын материалаас дотоод орчны агаарт ялгарх химийн бодисын зөвшөөрөгдөх дээд хэмжээг гаргажээ. Ингэснээр шинээр баригдсан улсын комисс хүлээн авч байгаа барилгуудад мэрэгжлийн хяналтын байгууллага энэ чиглэлийн хяналтыг тавих үүрэг нь баталгаажсан байдаг. Харамсалтай нь мэрэгжлийн хяналт буюу бүх стандартыг хангуулах ёстой улсын ганц байгууллагын лабораторид дээр дурдсан шинжилгээг хийх техникийн боломжгүй юм байна. Хуурашилд нэн аюултай зэрэглэлд хөрж ой хойрын төмөр гарах эрсдэл өндөр байгаатай холбогдуулан онцгой байдлын ерөнхий газраас ой хойрын төмөрийн цаг үеийн байдлаар мэдээлэл өглөө. Он гарсаар улсын хэмжээнд 4-р сарын 17-ны өдрийн байдлаар нийслэл болон 10 аймгийн 26 суманд нийт 34 удаагийн ой хойрын төмөр гарсан байна. Харин өнөөдрийн байдлаар Сэлэн аймгийн Мандал сум, Булган аймгийн Хутаг өндөр сум, нийслэлийн Хаанул дүүрэгт гарсан ойн төмрийг цурманд оруулан бүрэн унтраахаар ажиллаж байна. Галт төмрийн гол шалтгааныг хуурашилт гэж оншилжээ. Иймээс ногоон бүсэд амралт аялал зугаалга зохион байгуулахыг хориглосон байна. Урьдчилан сэргийлэх ажлыг бол нэлээдгүй эрчимжүүлж ажиллаж байгаа. Одоо улсын онцгой комисс, засгийн газар, онцгой байдлын ерөнхий газрын албан даалгавар захирамжуулга гарчихсан байж байна. Түүнээс гадна нийслэлийн засаг даргын захирамж 3 сард гарсан. За энэ галт төмрийн дуудлага одоо нэмэгдэж байгаа буурахгүй байгаатай холбогдуулаад нийслэлийн засаг даргын захирамж одоо 4 сарын 18-нд одоо дахин захирамж гарсан. Энийг бол одоо энэ хуулиараа хориотой энэ яг хуурашилтын үед бол ой хойрын ногоон бүсэд зорчихыг бол одоо бүрэн хориглосон ийм захирамж гарлаа. 2 дахь захирамжаа гаргалаа. За энийг бол одоо хэрэгжүүлэхээр холбогдох байгууллагуудад мэдээлэл хөргүүлээд ингээд хяналт тавиад ажиллаж байна. За засаг даргын захирамжаар бол ерөөсө холбогдох байгууллагууд болон нийслэлийн байгаль орчны газар, нийслэлийн аялал жуулчлалын газар, тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газруудад бол бүр үүрэг өгч гисэн байж байгаа. Энийг бол ерөөсө одоо ямар нэгэн одоо аялал зугаалгын маршрутаар ч гэсэн одоо явуулахгүй. Хүн хөдөлгөөн, аялал зугаалга энэ бүхнүүдийг бол одоо бүрэн хориглоод цагдаагийн байгууллагаас холбогдох одоо байгаль орчны газраас өдөр бүр эргүү шалгалт хийгээд хяналт тавиад ууланд хүн зорчуулахгүй байх тал дээр бол онцгой анхаарч ажиллаж байна. Цагуурийн байгууллагын ирүүлсэн мэдээллээр амралтын өдрүүдэд Монгол орны нийт нутгаар салхины хурд 18-аас 20 м/сек, зарим тохиолдолд 24 м/сек хүртэл ширүүсэж, шорон шурах шургатал ой хойрын төмрөөс урьдчилан сэргийлэхийг анхааруулж байна. Эрхэм үзэгчдээ энэ бол T2 телевиз танд өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг үзүүллээ. Мэдээний өрөөнд инхтэй ажиллалаа.